Өглөө гэрээсээ гараад автобусаар ажилдаа яваад ажлаа тармагцаа гэрэл асан сайхан гутмаар ямарч төгжүүлгүй 2-3 алхаад хогийн сав нэг тем цэвэрхэн орчинд гэртээ хараад тэгээ гэртээ харингуудаа хүүхдээ гадаа тоглуулах гадаа гарсныхаа дараа санаа зовхгүйгээр амьдрах тийм л аюулгүй орчинд амьдарч бас олон жил наслахыг та хүсэж байгаа үстэ би ч гэсэн яг энийг хүсдэг хэрвээ тийм бол энэ видео танд зориулсан видео юм шүү битгий гүйлгээрээ яг надтай хамт одоо ирэх хэдхэн минут өнгөрүүлээрэ та бидний амьдарч байгаа Улаанбаатар хотын түүх ердөө 100 жилийн түүхтэй бусад орны нийслүүлтэд харьцуулах юм бол тийм ч хөгшин хот биш энэ хотод асуудал цөөнгүй агаарын бохирдол, хөрсний бохирдол, за тэгээд нэрлээд өвөл энэ лист цаашгаа явсаар л байх болно. Гэхдээ асуудал болгонд шийдэл байдаг. Хамгийн гол нь олхол хэрэгтэй байдаг. Хэдхэн өдрийн дараа бид 2020 оны иргэдийн төлөөлөгчдийн хуурлын сонгуульд оролцох гэж байна. Энэ сонгууль нь бусад сонгуультай харьцуулах юм бол та бидний амьдралд шууд нөлөө үзүүлдэг маш чухал сонгууль. Гэхдээ бид нар энийг оошоодгүй. Яагаад оошоодгүй бол би мэдэхгүй. Одоо би танд харин яагаад оошох ёстойг нь тайлбарлаж өгье. Та иргэдийн төлөөлөгчдийн урлагийн сонгуульд оролцохдоо хаана амьдарч байгаагаас хамаарат харилцаа адилгүй байдаг. Хэрвээ та Улаанбаатар хотод амьдарч байгаа бол нийслэлийн дүүргийн харин орон нутагт амьдарч байгаа бол аймгийн сумын төлөөллөө сонгох нь байна. За харин одоо би танд жишээ олгоод нийслэлийн хэмжээнд бид хичнээн үнийг сонгох тухай танилцуулъя. Бид энэ сарын 15-ны өдөр нийтдээ 45 иргэдийн төлөөлөгчдийг сонгох болно. Харин тэр 45 иргэдийн төлөөлөгч маань хуралдаж байгаад нэг хүнийг Улаанбаатар хотын даргаар сонгодог. А энэ хүү дарга нь юу хийдэг вэ гэж та асууж иж магадгүй. Энэ даргад олон ажил бий. Нэгдүгээрт таны иргэн тойронд үүсдэг асуудлууд буюу дид бүтсийн асуудал. Нөгөө баахан төвжрэл, за дээрэс нь зун бороо ормогс яадаг үлээ үйл давтдаг. Тэр үерийг яаж шийдэх вэ? Гэх мэтчлэн таны амьдралд өдр болгон учирдаг Улаанбаатар хотод байгаа асуудлуудыг шийдэхэд тэр засаг дарга ажиллах хэрэгтэй. За мөн маш чухал зүйл. Улаанбаатар хотын дарга маань нийтийн эзэмшлийн талбайг ямар хэлбэрээр ашиглах уу гэдэг шийдвэрийг гаргадаг. Нөгөө нийтийн эзэмшлийн гэрдлийг талбай дээр чинь машины зогсоол хийх үү, эсвэл усан оргилуур хийх үү, эсвэл хүүхдэд хэрэгтэй цэцэрлэг хийх үү гэх мэтчлэн асуудлаар шийдэл олгодог дарга юм биш үү. Тэгэхээр маш чухал байгаа үстэй. А хоёрдугаарт Улаанбаатар хотын дарга маань төсвийг захиран зарцуулах хэрэгтэй. Тэр төсөв нь та бидний Улаанбаатар хотод хийж байгаа төлбөр тооцооноос багахан хэмжээнд Улаанбаатар хотын сан руу явж идэх байна шүү дээ. А харин гуравдугаарт эдгээр сонгогдсон төлөөлөгч нар маань та бидний амьдралд тулгараад байгаа асуудал шийдэл олгох ёстой төрийн анхан шатны байгууллага юм байна. Мэдээж таны амьдралд тулгарч байгаа асуудал над дээр тулгарч байгаа асуудалтай харилцан адилгүй байгаа. Гэхдээ олон нийтэд тулгарх юм бол энэ нийгмийн асуудал болж хувирдаг. Тэгэхээр энэ асуудалд шийдэл олгох ёстой төрийн анхан шатны байгууллага нь нийслэлийн болон дүүргээ сонгогдож байгаа. Мөн сумаас болон аймгаас сонгогдож байгаа эдгээр төлөөлөгч нар юм байна шүү. Танд ямар асуудал байна тэрийгэ бичгээр бичээд нөгөө хүмүүст өгөх нь штэ. Нөгөөдөө ч судалж үзээд шийдэл олгож чадвал чадна. Чадахгүй бол дараагийнхаа шатны байгууллага руу нөгөө таны бичсэн саналыг чинь яг ингээд дээш нь уламжлах ёстой. Буцаа тань дээр шигээд иж магадгүй шүү. Ингээд бодглохоор та бид ямар чухал сонгуульд оролцож байгааг нь ойлгомжтой байгаа штэ. Мэдээж та сонгож байгаа хүнийхээ намтартай сайн танилц. Хэрвээ намт хариалагддаг бол намынх нь мөр хөтөлбөр юу вэ гэдгийг сайн үзэж танилцаарай. Та зөвхөн саналаа өглөөгээд бүх асуудал шийдэгдэн гэвэл худлаа. Мэдээж сонгогдсон иргэдийн төлөөлөгчтөө маш ойрхон байж игэх холбоотой байх ёстой. Та сонгосон юм чинь нөгөө амлсан зүйл нь биелэх ёстой шүү дээ. Тийм болохоор 10 сарын 15-ны өдөр заавал яваад сонгуультай оролцоорой. Амл орон үз. Би бол саналаа өгнө. Харин таныг бид хүлээж авах шүү.